Аа за. Дөрөв хувцас дууссан байгаа. Тэгэхээр чиний хувцсыг ногооноор будчихъя. Аа? Ногоон болчихлоо. Одоо гадаа байгаа ачааны машин руу. Ижиг юм байна. Та залуучууд хотын удахгүй скиби гэрүүд дайрна. Та нар хотын хажуугаар хамгаалалт босгох хүртэл саад болох хэрэгтэй байна. Ор баяр. Бас тэр нэг танихгүй залуу. Юу бэ? Суудаг харагдаж байна. За. Хоёулаа хэдэн цаг алхав? 4 цаг цас нь өнгөрлөө. Машин унавал баригдана. Хоо нөгөө агуй. Юу байна олоо? Чамд юу тохиолдов вэ, бродо? Йоо. Идэвхтэй хавдартай болсноос хойш би энэ зөвхөн толгойтойгоо үлдсэн. Эх хөөрхий. Та хэд дайрсны дараа амьдрал хэцүү байна. Хэн дайрсан? Чи манай найзыг хулгайлахад оролцсон. Одоо соргож өрөө дармаар байна шүү дээ. За, тэгвэл админ блок. Тэр энд байхгүй. Харахад лабабахат орж усан онгоцоос 400-ийн 10 руу хүрэх хэрэгтэй. Эндээс олох байх. Тэр арлын 3000 хоорондоо байдаг. За. Явлаа. Баяртай. Хаана байгаа гэсэн бэ? Хараалаа. Админ блокийг олвол чи Стивийг хамт. За. Хэтэрхий амархан байлаа. Ахуудлаа та нар миний тоогоор илүүрхий. Дарга яасан? Удахгүй Улаанбаатар хотын цэргүүд ирэх юм шиг байна. Тэгвэл бүгд нуугдаж байгаад ойр нь бүгдийг хавцар шахаж байгаад хаячих л та. Мэдлээ.